байцгаана уу? Намайг Уудан гэдэг. Би Марал гэдэг нэрийн дуртай учраас Марал ТV YouTube нээж байгаа. Тэгтээ намайг дэмжээрэй. Хай. Миний төрсөн өдрөөр хэн мэдгүй. Гэдгийг та нар мэдэх үү? Манай ич байгаа. За харин нүүр будалтын хөөрхөн хүүхдийн мейкап байгаа. Хөөрхөн короми вилэнэ мелада мелоди тийм мелоди. За тэгээд доторхын онгойлгох гоё. За ийм гоё хөөрхөн төлтэй. Тэгээд бас ийм нүүрний тэнмэнтэй. Тэгээд ийм бахас байгаа, бахас хоёр бахас ингээд гарандаа хийгээ буучдаг. Тэгээд өрөөний лак байгаа. Тэгээд ийм уруулын будаг байгаа. Тэгтээ амар тод гардаг. Би тэгээд ер нь ээж анаад өгд юм уу гэж бодоод. Тэгээд энийг харахад уг нь бол анх ингээд өөрөө нүрээ пудр үлээ. Нүрээ ингээд буддаг кремний юм гэж бодсон. Тэгээд бас хавчаар өгсөн байгаа. Хавчаар нь өсөндөө идэг хавчаар. Үсээрээ хавчдаг хавчаар байгаа. Тэгтээ ийм хөргөн коромитэй. Тэг коромид амар дуртай болохоор. Тэгээд бас манай эгчийн найзаас надаа бэлэг өгсөн. Бэлэг ер нь ирсэн дөө. Тэгтээ ийм хөөрхөн ийм ер нь баглаатай ийм байгаа. Би ч хөөлтөд идсэн юм аа. За тэгээд ийм хөөрхөн. Би зэмлэх гээд тах шүү дээ. Хөөрхөн ийм ном байгаа. Хөөрхөн ном байгаа ийм хөөрхөн. Юу гэнэ? Оролт юм уу? Бяцхан бүр мөрдөгчдийн тааварт ном. Тааварт ном. Тэгээд бас ингээ ном. Би нэг өлөнтэй зэтсэн ингээд энийг талын идсэн. Тэгээд энэ нөгөө рекламаар гараад ирдэг нөгөө живник баха. Тийм. Ганцыг идчихье. Тэгээд харуулах гай би танарт. Энэ бол ASMR реклам бол биш шүү. Жоохон муухай юм байна. Жоохон муухай дүү. Харшлаад нь би ер нь дургу байгаа. Чи тавьчих төр за ийм юм байна шүү. За тэгээд нэг номын харуулгаа. За тэгээд дэлхийн хаа нэгтэйгээс мэдчилж байна. Хориотой хотын нууц. Юм байна. Бас ном. Би хандхтаа ном унших дуртай. За хоёр ном өгсөн. Тэгээд нэг бичээ өгсөн. Байгаа юм даа. Бас үлэнтэй би бас ундааг нь уцаа. Манай уучлаарай. Нөгөө дээрээ жоохон юу лээ сахартай байгаа. Энэ бичээ. Нэг юм харуулгаа мартсан бай. Ийм гоё үсэрхэг тэр байгаа. Өгнөл би энийг анх бабруш гэж бодсон ч даанч. Тэр байл. Гэрэн бабруш юм бол амар гоё. Зөөлөн баг. Энэ байгаа. Яа би сайн байцгаана ингээд байх юм. Сайн байцгаана ингээд байх юм. Одоо ингээд аахгүй манай ээжийн ахын гэр бүлээс надад бас бэлэг ирсэн байгаа. Би нөгөө хүн тэврэж унтахыг мэдээ намайг. Тэгээд ийм хөөрхөн энэ бүр амар инээдтэй муур. Яг ингээд Ингээ газар ингээ тавьсан байхгүй бүр ингээд яг жинхэнэ юм шиг л харагдаж байгаа юм чинь. Гэхдээ амар би бүр ингээд уурсандээ бүр ингээд тэгэхэд амар хөөрхөн байна. Тэгээд ийм байгаа. Ийм байгаа. Та нар ч гэсэн мэдж байгаа бах би Курамитэй юм юмн дуртай гэдгийг би та нарт хэлсэн л дээ. Гэхдээ манай эгч маань мэдээд надаа ингээ Курамитэй сам авч өгсөн. Хөөрхөн. Амар хөөрхөн Курами. За ийм сам байгаа хөөрхөн. За одоо тэгээд бас юм хөөрхөн нөгөө ингээд нүүр гараа угаахтаа ингээд энэ ч сам мавнаалтаад байдаг шүү дээ. Тэгжээс зүгээр ингэж жагаад энийхээ ингээд ингээд зүүчих нөгөө одоо бас төрөхтэй хэд ядчил амар байгаа. Амар ус бас ингээд ус мөсөндөө хөрөхгүй байж болно. Тэгээд бас ийм хөөрхөн боолт гэсэн хоёр боолт ийм Курамитай энэ анхны болттой амар адилхан байгаа. Тэгээд за тэгээд манай эгчийнхээ найз маань найз бас өгсөн. Үгүй найз залуу нь өгсөн. Тэгээд амар хөөрхөн юм. Би ер нь бол ээжтэй гидээ бэлэг байх ч байгаа учраас надаа ийм хөөрхөн ер нь мөнгө цуглуулдаг юу лээ Бэлгийн сет. бэлэг Сет. сет Биби. Либи. тата нэгдүгээр юу ингэ авчих хэрэгтэй юм шиг. Тэгээ кода хийгээгүй байгаа. Тэгээд бол зай байгаагүй. Гэхдээ би дэлгүүрстэй аваад тэг авчиад. Тэгээд ер нь бол би надаа хэд ядаггүй гэвэл ер нь бол мөнгө цуглуулчихсан байгаа. Тэр үед бол би тийм байсан. Манай ахын маань бэлэг шүү. Үгүй манай Бараг хөргөө ах. тийм хөргөө ахын бэлэг шүү. За тэгээд бас манай эгчийн маань бас эмэгтэй найз нь бас надад өгсөн байгаа. Амар хөөрхөн юм юмнууд өгсөн байгаа. За одоо танд танаас харуулцгаая. Амар хөөрхөн нөгөө порн дээр нөгөө охтууд ингээд зүгээд дээдэг. Фокус. Ийм хөөрхөн. Йоо. Ийм хөөрхөн нөгөө мууртай. Бараг өвлийн үгэн муур. Тэгээд хэдлээ заасан. Ер нь бол ийм мууран харсан мэт дээ тий. Ер нь бол ийм хөөрхөн байгаа. За тэгээд бас өөр энэ нөгөө кидер Warmer лээ. кидер хаа. За кидер. Тэгээд ийм нөгөө ингээд хөлөндөө ингээ үсээд байдаг кидер ер нь кидер ингээ чи би үгийг нь мартсан. Warmer хаа англиар бол war. Warmer за warmer ингээ хэлчихээ. За ийм хөөрхөн амар хөөрхөн. Нэг юм байгаа. Даанч нэг юм байгаа ч нөгөө буддаг болохоор ингээ хатааж байгаа болохоор Оруулчих. Дараагийнхаа бичлэгтээ оруулах. За одоо манай ээжийн бэлэг байгаа. Ямартай чихвч захиалсан байгаа манай ээж. За ер нь бол иймэрхүү. Дисканы дуу. Ингээд явчихад маш хөөрхөн бас. Ингээд явчих. Энэ бол миний ороо. Амартай. Тийм хөөрхөн. Энэ аваар гэрэл асдаг юм. Энд яг аваар. За гэрэл асаагаад асаагаад хай. Яа. Үгүй ч ассан. Асаасан. Өөртөө. Ингэж Фокус тавчээ. Муу байлаа миний утас. Фокус. Миний бичлэг энэ хүрээд дууслаа. Баяр, дараагийн бичлэгээр уулзцгаая. Баярлалаа.